Сайн бацхан уу эрх мэдэд үзэгчтэй та бүхэндээ шинэ 7 оны мэндийг өргөн дэвшүүлье. Эрдэнэ хөлдрөн эрдэнэ телевиз үзэгчтэй та бүхэндээ даваа гарагийн мэдээлэл хөтөлбөрөөр төлөвлөхөд бэлэн боллоо. За ойрын өдрүүдэд ус орхаг бороо үргэлжлэн орсны улмаас хүдрэл уурхан овоолгоос гарч байгаа усыг тогтоож эрдмийн компани руу дамжуулдаг усан сан дүүрч халих эрсдэлтэй болсон учраас хүчлэлэг ихтэй усыг насосоор соруулах ажил хийгдэж байна. Хүдрээ илүүрхан авуулгаас урсан усыг тогтоож эрдмэн компани татаж катодын зэс үйлдвэрлэдэг. Хүчлэлэг зэсийн агуламж өндөртэй усыг тогтоон цааш дамжуулдаг 3 басан байдаг. Үүний жижиг нь усаар дүүр чалан үерийн далан руу орж цаашлаа тангалын голд орж болцсохгүй байдал үүснийг үйлдвэрийн байгаль орчныг хамгаалах хэлтсээр сэрэмжлүүлэн яаралтай арга хэмжээ авч эхэлжээ. Маш их бороо орлоо. За энэ бороо орсны үр дүнд бас нэг сайн талтай боловч нөгөө тал нь одоо бас олон газраас одоо ус гоочих тийм ээ. Сувг шуудугаар ус гоочих, янз бүрийн үерт авах юм эвдрэх, одоо далан эвдрэх одоо асуудлууд бол зөндөө гарч байна. Тэгэхээр энэ дээр л одоо бид нас ажиллаж байна. Тэгэхээр одоо энэ борооны үйлрэлд бол атвалаас одоо угаагдаж гарч байгаа уснууд бол бид нас аварын бассейн бол барьсан байгаа. Одоо энийг барьж авах. Гэхдээ зарим жижигхэн бассейнууд дүүрсэн. Одоо энэ дүүрсэн бассейнуудыг бассейн дээрээ бол одоо бид нас энийг эрдмийн үйлдвэрлүү шахаж байгаа ийм үйл ажиллагаа явуулж байгаа юм. Энэ асуудалт манайх одоо холбогдох хүмүүстэй хамтарч одоо маш шуурхай арга хэмжээ авч за одоо энэ засварын хэсгийн доотлын овоолгоос одоо ус хэмжээгээр шүүрж энэ 5000 м3 багтаамжтай бассейн маань дүүрэх түвшинд хүрсэн. За бараг 80% хэмжээ 80% бараг ус одоо эзэлж эхэлсэн. За энд бид нар одоо өнгөрсөн 7 өдрийн сүүлийн 2 өдөрт эрдмэн компанитай хамтраад одоо хөвдөр насоос тавьж усыг одоо ер нь бол ерөнхийдөө бол ихэнх хувийн шавхсан. Бассейн дүрсэн усыг насоосоор шахсан ус эргээд амархан дүүрч байгаа учраас дахин шахуургаар шахах хэрэгтэй болсон байна. За энэ ажлыг байнгын хяналттай тогтмол гүйцэтгэж байгаа юм байна. Мөн байгаль орчныг хамгаалах хэлтсийн хэн дээрх ажлаас гадна нар ихтэй үед тарсан модтой арчилж тогтмол услахад нилээд анхаарч ажиллаж байна. Нар хит талсан үед тарсан модт нь хатаж орчих эрсдэлтэй байгаа учраас тогтмол услага шаардлагатай байдаг байна. Эрдэнэ телевиз мэдээлэл хөтөлбөрийн сонгогч үзэж байгаа үзэгч танд баярлалаа. За аймгийн засаг даргын 14 хоног тутмын шуурхай зөвлөгөөн өнөөдөр боллоо. За шуурхай зөвлөгөөнийг аймгийн засаг дарга Дангаа Сүрэн удирдлаа. Шуурхай зөвлөгөөний эхэнд өмнөх шуурхай дарга өгсөн үүрэг даалгаврын биелэлт, иргэдийн санал хүсэлтийг хүлээн авах төв, хөдөлмөр зөвчлөл мэдээллийн дэх өнгөрсөн 14 хоногийн мэдээг хариуцсан албаны дарга нар танилцууллаа. За дараагаар нь хотын захирагчийн албаны дарга мэдээлэл хийсэн замын болон инженерийн шугам сүлжээний ажлууд тодорхой шалтгаанаар удаашширч байсан. За одоогийн байдлаар гүйцэтгэгч компаниуд шалгарч гэрээ хийсэн 7 хоног бүр ажлын явцыг шалгаж идэвхжүүлж байгаа юм байна. За энэ жил явах ёстой ажлууд, сургууль цэцэрлэгийн ажлууд дээр гол анхаарлын төвд байгаа ажлууд 4-5 дугаар сургуулийн дээвэр байгаа. Ялангуяа 5 дугаар сургуулийн дээвэр нийт дээврийн нөгөө хийх явцад хөнгөвчлж гурвалжин дээвэртэй болж байгаа толботоогоор бүрэн хуулт хийдсэн бахад бороо орж бас спорт зал, урлаг заалан тодорхой нэмэлт засварын ажлууд гарлаа. Энэ ажлуудыг бас засаг дарга танилцуулаа шийдвэрлээд явж байна. За 4-р сургуулийн дээврийн ажил бол хийгдээд бүрэн явнаа. Энэ дээр бол ерөнхий сайн бороонд бол ямар нэгэн хохирол амссан байхгүй, дээврийн ажил дууссан байгаа. Зөвхөн дээврийн ажлаас гарсан нэмэлт санхүүжилтийг холбогдох улсуудад танилцуулаад бас гадна фасадны ажил хийгдээд явж байгаа. Энэ дээр бас буруу зөрүү ойлголт байх шиг байна. Энийг анхаарцгаана зээ. За бусдаа ажил хийе өгч. Улсын төсвийн хөрөнгө оруулалтын ажлууд дээр санхүү төрийн сангийн эльтэс, хөгжлийн бодлогын эльтэс, хотын захирагчийн алба хамтран Улаанбаатар хотод ажиллаж, бүх яамдуудад өгөх ёстой захиалга зураг төсвүүд өгөөд явж байгаа юм байна. Үргэлжлүүлэн Баян Өндөр сумын засаг дарга цагийн ажлын явцын талаар мэдээлэл өглөө. За, худалдаа авах ажиллагааны чиглэлээр энэ олон нийтийн оролцоотой худалдаа авах нийт 22 ажил хийсэн. Эндээс 19 ажил нь бол гүйцэтгэлээ 100% хүлээлгэж өгөөд, за 3 ажил нь бол одоо ингээд хүлээлж өгөх шатанд явагджээ. Юуны олон нийтийн оролцоотой ажлын үр дүнд тухайн баг дээр байгаа ажилгүй иргэд ажилтаа болгох өрхийн орлого нэмэгдүүлэх ийм боломж нөхцөл бүрдэж байгаа их иргэдийн одоо талхлын хүлээсэн юм ажлууд болж байна гэж үзэж байгаа.
2015-аас 2016 оны хичээлийн жил удахгүй эхлэх гэж байгаа тухай холбогдлон боловсрол соёлын газрын дараа гарын гэрэлт мэдээлэл өглөө боловсрол соёлын шинжилгээний яамны сайдын тушаал гарч сургууль цэцэрлэгийн удирдах ажилтнууд багш нар хичээлийн шинэ жилийн бэлтгэлийг хангаж байна. Зөвхөн хичээлийн жилийн гол өөрчлөлт бол 6-аас 9-р ангийн хүүхдүүдийн хичээлийн агуулга цөмөлтөр шинжилгэгдэж байгаагаараа онцлог юм байна. 2015 оны 8 сарын 28-ны өдөр бол багш нарын баг хурлыг хийхээр төлөвлөж байна. Багш нарын баг хурлыг бол 28-ны өдөр үдээс өмнө бол судалгаа мөрөөр салбар хурлаа яваад үдээс хойш салбар хурлаануудын нэгдсэн төлөөллүүд нь бол холбоотой санал хүлээлтээ аваад орж ирнэ. Ингээд 28-ны үдээс хойш бол нэгдсэн хурлаанаар энэ хичээлийн жилийн зорилтуудыг батлаж за мөн одоо холбогдох одоо санал хүсэлтийг шийдвэрлэж ажиллана. Шуурха зөвлөгөөний төгсгөлд аймгийн цаг даргаа орлогч Инхот хэд хэдэн үүрэг даалгавар өглөө. Гэр оролтын инженерийн шугамшилжээ, ялангуяа энэ 2015 онд хийгдэж байгаа хөрөнгө оруулалтын ажлуудыг иргэдэд хүргэх асуудалд туйлын сул 5 сараас эхлээд энэ хүн өрөө контороос өөр цааш яваагүй, хэдэн мэрэгжлийн инженерүүдийн түвшнээс цааш яваагүй, Баян өндөр сум, Жаргалан сумын засаг дарга нар мөн одоо улс төрийн албан тушаалтан гэж ойлгож байна. Тийм учраас энэ амлсан амлалтаа хийх гэж байгаа ажилдаа хүнд хүргэх хийсэн юм уу хийгээгүй юм уу гэдгээ иргэдэд хүргэх асуудлыг давхар ажил болгож хийхгүй бол онцгойлож ажил бүдлөгч өөрсдөө энэ ажил хийж байгаа ажилдаа хүнд хүргэх асуудал дээр онцгойлж анхаармаар байна гэдэг ийм нэг санаа зовж байгаа асуудал байгаа маань. Энэ дээр бас саяхан бас би их хурлын гишүүнтэй уулзсан учраас энийг зориуд хэлье гэж хэлж байна. За дараагийн асуудал юу гэхээр 2016 оны Улсын төсөв тусгаж хийх гэж байгаа ажлууд бачаргал дарга ажил юм шиг энд нэг хоёр хүүхэн явдаг гэж шиг ингэж байж болохгүй. Ийм учраас манай одоо Жаргалан сум, сумынхан маань, иргэдийн хурлынхан маань бас анхаарч энэ одоо хөрөнгө оруулалтын ажлыг үржилж иргэдэд санал авсан ийм юм ажлууд байна гэдгийг хэд мэдээлэл хэрэгслэрчсэн гаргаж байхгүй бол энэ бол асал нэг тийм бүтэг энийч юм нэг хийгддэг гэж шиг ийм болж харагдах гад байна гэдгийг энэ зөрүүд хэлэх гэж байна. Эрдэнэ үйлдвэрийн цэг хилтэс өвлийн бэлтгэл ажиллаа базааж төлөвлөгөөгөө гарган ажиллаж байгаа. Зав тээврийн байгууллага тээврийн хэрэгслүүдийнхээ өвлийн бэлтгэл болон шатах тослог материалын бааз бүрдүүлэхээр ажиллаж байна. Автоврийн байгууллага жилвэрийн өвлийг бэлтгэл сайтай угтахаар нарийн төлөвлөлөө ажилладаг. Зарим жилийн намар өвлийн бэлтгэлийн хувьд техникүүдийн үйлчлэгээ, шатах тослог материал, тос тослогооны материалыг бэлтгэхээс гадна шаардлагатай аккумуляторуудыг худалдаа авах тендер зарласан байна. Бусад тээвэр дулаалгын ажлууд графикийн дагуу явагдаж байгаа. Одоогийн байдлаар өвлийн намрын бэлтгэл ажил, өвл намрын бэлтгэл ажил 63% дунджаар явагдаж байна. Өвлийн бэлтгэл ажлыг хангахад учирж байгаа нэг гол хүндрэл нь төлөвлөсөн дээврийн засваруудын ажлыг бүрэн хийх боломжгүй байгааг нь учир нь төсөв санхүүгийн хүндрэлтэй байдлаас зарим засварын ажлууд хойшилж байгаа юм байна. Харин техник хэрэгслүүдийн бүрэн бүтэн байдал явах эд анги болоод хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах зүйлс хугацаанда бүрэн хийгдэж дуусна хэмээн албаны их сурвалж мэдээлж байна. Агарланд дулж байгаа үзэгч танд баярлалаа. За аймгийн хот төгчүүлэх газар боловсрол соёлын газартай хамтран 9-р сарын 1-ний хоггүй өдөр болох санаачлалыг гаргасан байна. За шинэ хичээлийн жилиг өгтөн хот төгчүүлэх газар их цэвэрлэгийг хот даяар хийх учраас энэ өдөр хичээл сургуульд орж байгаа хүүхдүүд хог хаяхгүй байхыг уриаллаа. Аймгийн хот төгчүүлэх газар орон сууцны болон гэр хорооллын хог ачилт, сургууль цэцэрлэгийн барилга засварын хог ачилт, өрийн далангийн сувгшууд уг цэвэрлэх, зэрлэг хог ургамлыг цэвэрлэх ажлуудыг 7 өнөг бүр тогтсон хуваарийн дагуу хийж байна. Хог ачилт, зэрлэг хог ургамлыг устгах ажлыг аймгийн хэмжээнд 9-р сарын 1-ээс өмнө бүрэн хийж дуусна. Одоогоор ажлын явц 90% байна. За тэгэхээр яг хоо төгчүүлэх газар хөрөнгөнд манай төсөлтийн ажлууд бол төлөвлөгөөнийхөө дагуу хэвээр явагдаж байна. За одоо цаа тэ вирус та бароны тал бүтүүлэлт бол цааш ажиллах нэмэгдэж байгаа. Гэтэ бол 7 сард одоо манай ажилчид маань нэрмжт гудамжсан талбайхаа вирусны одоо талын сувгшууд бол 100% цэвэрлж та амьсны хүчинд тийм ээ сайн үер одоо бараа олгол их одоо их айхтар өндөр хохирол амссангүй одоо бас үрдөнгөө гэсэн ажил боллоо гэж харж байгаа. Нийт ангийн чинь төлөв мөн одоо зэрлэг зурлах ажил бол та 100% дууссан. Одоо нэрмэд гудамж зам талбай байргуур учраас тийм ажлууд маань бол зэгцэрсэн. За мөн одоо 9 сарын 1 болж байгаа тоо бүтүүлээд
сургууль цэцэрлэгүүдээ хатаас орчин битээ баггүй 9 сарын 1-ний хугацаа 9 сарын 1-ний өглөө бас хүүхдүүдээ сайхан баггүй цэвэр одоо орчинд хүүхдээ яагс ийм одоо урайлгыг бол гаргаж байгаа. 2015 оны 8 дугаар сарын 11-ний өрөө хүчтэй аадар бороож үер их хэмжээгээр бууж Баян өндөр гудамжны урд хойд хоёр уулзвар дээр их хэмжээний шороо чулуу хоригдлогдож замын хөдөлгөөнд саад учруулж байсныг цэвэрлэгээ хийсэн байна. Мөн явган болон авт зам, сургууль цэцэрлэгийн их төсврийн ажлууд хийгдэж байгаатай холбогдуулан орчны болон барилгын хог хаягдлууд их хэмжээгээр гарч байгаа. Барилгын гүйцэтгэгч компаниудтай хамтран ажиллах гэрээ байгуулан барилгын хаягдлыг ачих ажил хийгдэж байна. Мэдээ үргэлжилж байна. Монгол улсад эрчим хүчний салбар үүсч өгсөний 93 жилийн өнгөрсөн амралтын өдрүүдэд тохиолоо. Баярын өдрийг тохиолдуулан эрчим хүчний чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг цехүүд бэсрэг наадам зохион байгууллаа. Энэ тухай багц мэдээллийг одоо хүргэе. Эрдэнэ төлтөрийн тасралтгүй үйл ажиллагааг сахилгаанаар хангаждаг эрчим хүчний ажилчны баярын өдөр 8 дугаар сарын сүүлийн 7 хоногийн амралтын өдрүүдэд тохиодгоо. Энэ өдрийг сахилгаан цехийн ажиллагсад тэмдэглэн өнгөрүүлж хөгжөөнд тэмцээн уралдаан зохион байгууллаа. Тус цехийн 6 хэсгийн 110 гаруй ажилчид тус арга хэмжээнд оролцсон юм а. Баярын үйл ажиллагаан цех хэлтсийн төлөвлөл үйлдвэрийн удирдлагууд хүрэлцэн ирж хүндэтгэл үзүүлсэн байна. Монгол улсад эрчим хүчний систем үүсч өглөөд энэ жил 93 жил болж байна. Манай цех анх 78 онд байгуулагдсанаас хойш эрчим хүчнийхээ баярыг бол ер нь тэмдэглэж ирсэн. Манай цехийн хамт олон бол үйлдвэрийн тасралтгүй үйл ажиллагааг найдвартай, чанартай эрчим хүчээр тасралтгүй хангах үйл ажиллагаагаа биелүүлж ирэхийн зэрэгцээгээр үйлдвэрийн өргөтгөл томоохон өргөтгөлийн нэг болох гүдрийн юу баяжуулах фабрикийн өөрөө нутаглах хэсгийн өндөр үсчлийн цахилгаан тамаг төхөөрөмжийн өргөтгөлийн ажилд бол маш төвтэй оролцож цаг цухайд нь биелүүлж ирлээ. Мас манай цехийн хамт олноос энэ жил нийт 7 хүн салбарын тэргүүн болох эрчим хүчний тэргүүний ажилчин гэдэг цол тэмдгээр шагнагдлаа. Энэ бол бас мэрэгжлийн том шагналын нэг юм болох юм байгаа. Тэгээд тэрнээс гадна үйлдвэрийн хэмжээ зохион байгуулагдж байгаа нийт спорт урлагийн арга хэмжээнд бол манай цех бол хөшөөслөн оролцдог. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй 2014 гэсэн хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн хэлцээ зохион байгуулсан тэмцээнд манай цех 1-р байранд орсон. Мөн тус хэлцээ зохион байгуулагдсан Алтан Бамбай, Сумба Зумба тэмцээнд бас 2-р байранд орлоо. Манайхаас бас энэ жил спортын мастер хүн төрлөө гэгчлэн үйлдвэрийнхээ үндсэн үйл ажиллагааг тасралтгүй үйл ажиллагааг хангаж ажиллахын зэрэгтэйгээр бус бүх үйл ажиллагаанд бол манай цехийн хамт олон бол маш амжилттай оролцож ирлээ. Тэгэхээр Эрдэнэ төвлөрийн хувьд бол энэ жил манайх одоо шинээр баяжуулах фабрикийн өөрөө нутгах хэсгийн одоо асар том өргөтгөлийн ажил бас оролцлоо. За энэ өргөтгөлийн ажлыг бол бас цахилгаан хангамж, ус хангамж зүгээр бол төсөөлөхийн аргагүй. Эндээс одоо энэ өргөтгөл нэмснээр манай эрчим хүчний хэрэглэгээ дахиад 22 мегаваттар нэмэгдэж байна. За 22 мегаватт гэдэг маань бол бидний ойлголтоор бол бараг 6 аймгийн шуу юм хэрэглэгээ одоо нэмэгдэж орж байгаа гэсэн. Энтийг дагуулад орчин үеийн шинэ трансформаторын под станцууд, мөн орчин үеийн өндөр хөшлийн салгуурууд, вакуумслуур, микропроцессорын түвшний одоо эрлийн хамгаалтууд, гих зэрэг зүйлүүд хийгдсэн байгаа. Энэ ажилд бол манай цахилгаан цехийн хамт олон бол эхнээс нь эхлээд дуусан дуустал нь үнэхээр чармааж ажиллаа. 2 жил гаруй хугацаанд энэ бүх ажлуудыг хийж дуусгаж байгаа. За дээр нь одоо удахгүй манай дээр бас илүү урхаан өргөтгөлийн ажил гээд 12 мегаватт нэмэгдэнэ. Гэх мэтчлэр манай хэрэглэгээ маань цахилгаан эрчим хүчний хэрэглэгээ бол одоо бараг 100 гаруй мегаватт болоо авчилтээ. За энэ 100 гаруй мегаватт гэдэг чинь бас Монголын нийт хэрэглэгээний бол 5.1, 4.1, 6.1 гэхтээ ийм том эрчим хүчний хэрэглэгээ дэ болж ирж байна гэсэн. За Монгол улсад эрчим хүчний салбар үүсч өгсөн 93 жилийн баярын мэнд болж байна. Энэ маань одоо манай жилд ганц удаа тохиогддог мэрэгжлийн ганц баяр маань байгаа. За энэ баяраа бид нар бас ажил хөдлөмөр болон урлаг спорт, урлаг спортын олон олон тийм өндөр амжилтуудаар бас өгч байна. Ингээд баярын өдрөө тохиолдуулад нийт цахилгаан цехийн ажилтан ажиллагсад ахмадууд, за тэдний гэр бүл, үр хүүхдүүд, аз жаргал, эрүүл анги, хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ёроё.
Ойн байрын үеэр ажил хөдөлмөрөөрөө бүлтийгээ манлайж үйлдэлтэй олон жил ажиллаж байгаа ажилчдаа шагнаж урамшууллаа. Монгол Улсын засгийн газрын шагнал эрч мөчний тэргүүний ажилтанд цол тэмдгээр эрчмийн удирдлагын системийн хэсгийн инженер Ганбаяр Шугам Сүлжээ дэд станцын хэсгийн цахилгаанчин баасан дорж давааж явнаар шагнагдлаа. Цэхийн шагналаар үйлдвэр техникийн төрний дарга цогт очор, реле хамгаалалт автоматикийн хэсгийн инженер Оргил Сайхан, эрчмийн автомат удирдлагын системийн хэсгийн инженер Батгэрэл, Шугам Сүлжээ дэд станцын хэсгийн цахилгаанчин Эрдэнбатар, цахилгаан техникийн тусгай лабораторийн хэсгийн инженер Баттулах, шуурхай үйлчилгээний диспетчерийн хэсгийн цахилгаанчин Батилгэр нарыг шагнаж урамшууллаа. Шүүмжийн байгууллагад нийт 25 жил Эрдэнэ дүүдэг 15 жил ажиллаж байна. Ингээд өнөөдөр Монгол Улсын эрч мөчний салбар үүсгэн байгуулагдсны 93 жилийн хойгоор Монгол Улсын эрч мөчний тэргүүний ажилтны цол тэмдгээр шагнагдсандаа баяртай байна. Цахилгаан цехийн шугам шилжээ дэд станц нийтдээ 26 жил ажиллаж байна. Тэгээд одоо энэ үйлдвэрийн энэ яамны одоо үндэстэй одоо медаль авсандаа баяртай байна. Ингээд цахилгаан цехийнхаа даваа дөрж ахчих дарахтай цахилгаан цехийн хамт олон шугам шилжээ дэд станц Батсуу дарахтай хамт олондоо бүгдэнд нэрүүлэн Ачаа сайн сайхан гэдэг үсэн юм аа. Баярын үеэр цехийн 32 бүх зодоглож барилдсанаас цахилгаан техникийн тусгай лабораторийн хэсгийн цахилгаанчин Амглан Баатар төрүүлж, шугам сүлжээ дэд станцын хэсгийн цахилгаанчин Мөнгөн Тулга үзүүрлээ. Мөн өөр хаашны алдар цол дэмдгээр цахилгаан техникийн тусгай лабораторийн хэсгийн жолооч Батсүх, шуурхай үйлчилгээний диспетчерийн хэсгийн цахилгаанчин Долзодмаа цахилгаанчин Инхватар нар тус тус шагнагдсан юм аа. Эрдэнэ төлтөрийн дулааны цахилгаан станцын хамт олон эрчим хүчний салбар үүсч хөгжсөний ойн барийг тохиолдуулан цэнгэл хүрээлэнд бисрэг наадам зохион байгууллаа. Энэ үеэр цехийн бүхчүүд хүч снес зоохны хэсгийн ашиглалтын мастер ган төмөр төрүүлж турбины мастер Баяр Магна үзүрлээ. Сур харвааны тэмцээн засурын хэсгийн засурчин гүр аргачаа төрүүлж удаах байрыг цехийн дарга мөх эрдэнэ эзэллээ. Дулааны цахилгаан станцын бүтээлч хамт олон ажлын ариун амжилтаар баяраа хөтөж байгааг цехийн удирдлагууд хэлж байла. Энэ жил бол бас уламжлал болгож тэмдэглэж байгаа. Тэгээд манай станцын бол энэ жил ойгоон бол бас бид өдөрлөхийн төлөвлөгөөг бол бас тасралтгүй найдвартай биелүүлж байна. Бас лааргүй ажиллаж байна. Энэ жил бол бас баярын үеэр бол манай хамт олноос бол эрчимчний хэрэгний ажилтан хүмүүс бас 4 хүн төрлөө бас салбарын шагналуудаар шагналтлаа. Энэ бол бас бидний ой дээр ярьж байгаа том бид юм аа. Тэгээ энэ арга хэмжээ бол энэ жил болгон уламжлал болсон юм байна. Манай цехийн хувьд бол тэгээ энэ жил бас хоёр дахь удаагаа энэ наадмынхаа талбайд гэдэг үл хийж байгаа. Тэгээд баяра тэмдэгтэй холбоотойгоос гадна бас уугийнхаа ахмадуудтай уулзалт хийдгийм бид нэр ахмадуудынхаа амар мэндийг мэддгийг бидний өмнө ажил амьдралын ямар байна гэдгийг бас уулзалт хийж ингэж юу нь бид тэмдэглэж байна да. 1994 оноос эхлээд Эрдэнэ төлөвлөрийн дулааны цахилгаан станцад орж 21 жил ажиллаж байна. Тэгээд энэ тасралтгүй 21 жил ажилласны өмнө одоо хөдөлмөр бүтээлийн өмнө хамт олон мань үнэлж энэ засгийн газрын шагнал одоо салбарын маань тэргүүн нэм сайхан үнэтэй шагналыг өгсөн явдалд маш их баярлж байна. Хамт олон удирдлагуудаа маш их баярлалаа. За тэгээд энэ салбарт ажиллаж байгаа мэрэгжил нэгт нөхдүүд дулааны цахилгаан станцын хамт олондоо эрүүлэн гад жаргал ажлын өндөр өндөр амжилт хүсэн ерөөё. Баярын үеэр ажилчдын дунд дэмбэ, айраг уух, дуун уралдаан зэрэг олон төрлийн сонирхолтой тэмцээний уралдааныг зохион байгууллаа. Мөн ажил хөдөлмөрөөр хамт олон манлайсан шилдэг ажилчдаа салбарын тэргүүний ажилтан цол тэмдгээр шагнаж урамшуулсан байна. Дулааны цахилгаан станцынхаа нийт ажилтан албан хаагчид үе үеийн удирдлагууд тулгын чулууг тавилцж байгаа ахмад ажилчдуудаа эрчим хүчний салбар үүсч өгсөн төвд 93 жилийн өмнө баярын мэндийг төвшүүлээ. За манай бүтээмжийн зөвлөл 2012 оноос тасралтгүй үйл ажиллагаа явуулж байна. За энэ үйл ажиллагаагийн маань Орхон аймгийн Баян Дурсамаас бас өндрөр үнэллээ. Дулааны цахилгаан станцад нийт 25 бүтээмжийн дугуйлан ажиллаж байгаагаас шилдэг 2 бүтээмжийн дугуйлангийн маань ахлагчийг Орхон аймгийн Баян Дурсамын хүндэт тэмдгээр шагнасан юм амжилт таар дүүрэн байлаа. Дулааны цахилгаан станцын ажилтнууд бол одоо урлагийн болон спортын өндөр амжилтуудыг гаргадаг. Энэ онд бол Safety Force тэмцээнд тусгай байрлуулсан. За бусад одоо өөр хачин соёлын орноос зохион байгуулж байгаа бусад уралдаанууд, караоке болон бусад одоо соёлын цэнгээнт уралдаанд ажилтнууд бол их идэвхтэй оролцож бас байрлуулдаг.
Эрдэнэ төвлөрийн дулааны цахилгаан станцын 100 цахилгаан турбин зэрэг нийт 6 хэсгийн 260 гаруй ажилтан энэ үйл ажиллагаанд хамрагдлаа. Энэ үеэр тус цехэд ажил амьдрал хөдөлмөрөө зориулж, гавьяаныхаа амралтанд гарсан 78 ахмадуудаа хүндэтгэл үзүүлэн тэдний санал бодлыг сонссон юм. Дэлхийд дахин болон улс оронд хөрөнгөсөн онцлог үйл явдлын мэдээ мэдээллийг цахим хуудаснаас хамтдаа сөгцгөөе. Нандин цэцэг гүндэг манаар Ази аврагаас хүрэл медаль хүртлээ. Ази тв авраг шалгаруулах эмэгтэй боксчдын 7 дахь удаагийн тэмцээ бүгд найрамд хатдард тулсан улаан цав хотод энэ сарын 7-13-ний өдрүүдэд болж өнгөрлөө. Тэмцээнд 27.156 боксчин 10 жинд өрсөлдсөнөөс манай 8 тамирчин оролцсноос 51 кг тулдсан олон улсын хэмжээний мастер Нандин цэцэг 54 кг хүч үзсэн олон улсын хэмжээний мастер гүндэг манаар хүрэл медаль хүртлээ. Манай улсын багийн ахлагч Монголын боксын холбооны менежер олон улсын хэмжээний мастер Батнасан үндэсний шигшээ багийн зөвлөгч тасгалжуулагч Монгол улсын гавьяа тасгалжуулагч банд үндэсний эмэгтэй шгшээ багийн тасгалжуулагч олон улсын хэмжээний мастер Инх Тайван тасгалжуулагч спортын мастер Буян Жаргал нараар удирдуулж олон улсын хэмжээний мастер Болортуул олон улсын хэмжээний мастер Нандин Цэцэг олон улсын хэмжээний мастер Гүндэгма олон улсын хэмжээний мастер Совд Эрдэнэ спортын мастер Баян Цэцэг спортын мастер Шин Цэцэг спортын мастер Эрдэнэ Туянаар Ази аврагч шалгаруулах тэмцээнд өрсөлдсөн юм а. Самар идэхгүй байхыг анхаарууллаа. Гудамж талбайд болцсон гүйцээгүй самар худалдаалах нь олширч байгаа тул иргэдийг түүхий самар түүхгүй идэхгүй байхыг мэрэгжлийн хяналтын ерхий газраас анхаарууллаа. Одоогоор самар боловсрч гүйцээгүйнээр хотын ойролцоох зарим мод шавжны хорц цацсан хүний эрүүл мэндэд сөрөг нөлөө үзүүлэх магадлалтай ажээ. Хуш модны самарыг журамд зааснаар 10 дугаар сарын 15-наас дараа оны 3 дугаар сарын 15-ны хооронд бэлтгэдэг байна. Самарыг боловсрч гүйцгээс өмнө түүх нь хуш модны сөрөг нөлөө үзүүлж иргэжлийн ургацад ч нөлөөлдөг ажээ. Мөн болцсон гүйцээгүй самар давирх хайхтай тул нэм вирус бохрыг амархан татдаг байна. Өршөөлийн хуулийг хэрэгжүүлэх комисс суралцлаа. Өршөөл үзүүлэх тухай хуулийг хэрэгжүүлэх ажлыг зохион байгуулах комиссийн анхны хуралдаан өнөөдөр төрийн ордонд боллоо. Өнөөдрийн комиссийн хуралдаанаар цагдаа хорхотов, хорь ханг баривчлах байрнаас суллагдсан хүмүүсийг орон нутагт хүргэх болон өршөөл үзүүлэхтэй холбогдсон зардлыг хэлэлцэн боталж, улсын засгийн санхүүжүүлэхийг Монгол Улсын засгийн газарт зөвшөөрлөө. Мөн шүүгч, прокурор, өмгөөлөгч нарын төлөөлөл багтсан салбар комисс байгуулах талаар хэлэлцэн шийдвэрсэн юм. Комиссийн хуралдаанд комиссийн дарга улсын хурлын гишүүн, хууль зүйн байнгын хорооны дарга Гамбат, орлогч дарга, хууль зүйн сайд Овгон гэрэл нарийн бичгийн дарга шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын дэд дарга туулхүү комиссийн гишүүд болох улсын хурлын гишүүн Баасан хүү оюун гэрэл нар болон комиссийн бусад гишүүд оролцлоо. Одоо үзэгчид тав хүн хотуудын цаг агаар мэдээнд анхаарлаа хандуулно. Эрдэнэ төвлөрийн Эрдэнэ телевиз үзэгч тавхандээ даваагийн мэдээлэл хөтөлбөрөөр төлөвлөллөө. Анхааран үзсэн үзэгч тавханд баярлалаа. Тавхны шинэ 7 өдрийн ажил үйлсэд амжилт хүсье. Баярлалаа.